Нэг юм ямар айхтар хөгжим байна. Та нэг минут. За, Сүхбаатар аймаг дахь Цөм дундын ахан шатны шүүх иргэний шүүх хуралдааныг нээснийг бэлтгэе. Өнөөдрийн шүүх хуралдаанаар Ц эрхмийн ажилсан байдал толгодох иргэний эргийг хянан хэлэлцэнэ. Нарийн бичгийн даргаас ирцгийг илтгэе. Нийслэл эрхэм шүүгүүд маань өөрийн байдлаар нөгөө шийдвэрлэх хүсэлт гаргасан маань юм баггүй. За, нэхэмжлэгчийн хүсэлтийн дагуу нэхэмжлэгчийг шүүх хуралдаанд оролцуулахгүйгээр хавтаст хэрэг заагдсан нотлох баримтын хүрээнд хэргийг шийдвэрлэнэ. За, наадах. За, нэхэмжлэгчийн нэхэмжлийн шаардлагыг уншиж танилцуулъя. За, нэхэмжлэгч эрхэм миний би 85 оны 6 сараас 88 оны 10 сарын 15-ны өдрийг хүртэл Сүхбаатар аймгийн Баянтэр сумын эх орны төлөө нэгдлийн хонгор бригадад малчнаар ажиллаж байгаад 88 оны 10 сарын 16-ны өдөр цэргийн албанд татагдаж 90 оны 10 сарын 16-ны өдөр цэргийн албанаас халагдсан. Цэргээс ирээд тус нэгдэлтэй 10 сарын 17-ны өдрөөс 92 оног дуустал малчнаар ажилласан. Одоо тэтгэврт гарах гэтэл тухайн үед ажиллаж байсан хөдөлмөрийн дэвтрээ олохгүй байгаа. Иймд намайг Сүхбаатар аймгийн Баянтэр сумын эх орны төлөө нэгдэлд 85 оны 6 сараас 88 оны 10 сарын 15-ны өдөр, 90 оны 10 сарын 17-ны өдрөөс 92 оныг дуустал малчнаар ажиллаж байсан болохыг тогтоож өгнө үү гэсэн ийм нэхэмжлийн шаардлагыг шүүхэд гаргажээ. За, хавтаст хэрэг цугларсан нотлох баримтыг шинжилэн судлаа. За, энд нэхэмжлэл байна. За, нэхэмжлэгчийн хүсэлт байна. Шүүх дарга тэмдэгтийн хураамжинд 70,200 төгрөг төлсөн баримт байна. За, эрхмийн эх орны төлөө нэгдэлд 85 оны 9 сарын 15-ны өдрийн бүх гишүүдийн хурлаар ирсэн үнэмлэх байна. За, хугацаат хэргийн холбыг за 88 оны 10 сарын 16-ны өдөр цэргийн албанд татагдаж 90 оны 10 сарын 11-ний өдөр буюу 16-ны өдөр цэргийн баталгаатай халагдсан гэсэн байна. Юу юм бэ? Малч инэртийн бүртгэл Сүхбаатар аймгийн Баянзүрх сум эх орны төлөө нэгдэл хонгор бригад 86 оны 10 сарын 19-ны өдөр Гинэ Хадбаатар Зэ Баян мөхцийн эрхэм хонь 133 жинлэсэн малын тоожин килограмм хавтаа. За, энэ баримтын гарал үүсэл байна. Энэ хэдэн он гэнэ үү? 87 он. За, энд эрхэм цалингийн тооцооны хүслэгт хонгор бригадын зардлын лимит 91 он 10 сарын 13 эрхэм ерөнхий нягтлан бодогч, тооцооны нягтлан бодогч, за дарга гэсэн баримттай хонгор бригадын энэ үү бог малын суурьуудын сүү бэлтгэлийн гэрээний тооцоо 92 он 10 сарын 25 эрхэм бригадын дарга. За, ийм баримттай энд болохоор тэр нарын эрхэм. За, иргэний хэрэг үйлчлэх шүүхийн ажиллагааны баримтууд байна. За, гэрч Түвшинжаргал Г Баянжаргал нарын мэдүүлэг байна. За, энд за шүүхийн ажиллагааны баримтууд, мэдээллийн мэдүүлэг. За, шүүхийн ажиллагааны баримтууд, үзүүлэлт хадгаламж. За, оролцуулахгүйгээр хийж өгнө үү гэсэн байна. Энэ төрийн үйлчилгээний нэгдсэн сайдын мэдээлэл харьцуулах хуучин. 2099, 98, 97, 96 онуудын. За, зэрэг нотлох баримтуудыг шинжилэн судлаа. Шүүх хуралдаан төр завсарлыг.